За дараагийнхаа бичлэгээр Ember Spirit Water-ийн тухай танилцуулах гэж байна. Натрын талаар интернет ухаж жаад нэг түүх боллоо. Тэр түүхийг та бүхэнд нэг жоохон яриад өгье. Дота нэгийн түүхээр бол Ember Spirit-ийг шин гэсэн дархан байсан гэж бичсэн байт тийм ээ. Харамсалтай нь түүний эсрэг талынхан дайчид барьцаалсан. Үүний дараа түүний амийг хөнөхдөө 100 дотор хийж хатаасан. Ингээд Чингис нэртэй гайхалтай дархан 100 дотор шатаж нас орсон байдаг байна. Маш удаан хугацааны дараа шин галын хүчийг эзэмшин гарч ирэхдээ өөртөө хүчрэг хоёр сэлмээр бүтээн гарч иржээ. Тэрээр энгийн дайчин зэргээс хэд дахин илүү хүчтэй байсан бөгөөд түүний халуун галан бие наймшигтай ордон хөдөлж эсрэг талын дайчдыг нулимсаарн дамжин өнөдөг гэжээ. Call me Ember Spirit. Аяр интернетээс олдсон түүх гэвэл энэ нь өөр түүх бол ер нь их байдаггүй юм байна. Мөн Dota-гийн ертөнцид 3 Spirit гэсэн баатар байдаг. Үүнийг та бүхэн ч гэсэн сайн мэднэ. Эхлээд Ember Spirit, Storm Spirit, Earth Spirit гэсэн 3 Spirit гэсэн нэртэй баатар байдаг. Энэ гурав болохоор нэг нь галын хүчийг, нэг нь цахилгааны хүчийг, нөгөө нэг нь болохоор газрын хүчийг эзэмшсэн байдаг. За түүхийн хувьд гэвэл юм байна. Одоо та бүхэнд Ember Spirit баатарын талаар жоохон танилцуулъя. За хамгийн ихний skill нь гэвэл эсрэг далын баатрууд болон цэргүүдийг галаар хүлдэг. Галаар хүлэхдээ бас зүгээр хүлэхгүй дэмэж учруулж хүлнэ. Тэгэхээр галаар хүлснийхаа дараа өөрөө зодж болно, skill хийж болно. Харин нөгөө баатрууд нь бол хөдөлж болохгүй байгаа. Гэхдээ өөдөөсөөс тулаадж болдог. Хоёр дахь skill нь бол эсрэг талын биетүүд болон дайснуудыг цавчдаг гэж хэлэхэд болно. Дээр нь дарахад бол одоо дээр харагдаж байгаа шиг бүгдийн цавчна. Энэхүү цавчлалтаар учруулах дэмж нь өөрийнх нь үндсэн цохилтоос нэлээ хамаардаг. Тэгэхээр ер нь өөрийнх нь баатрийн тухайн цохилт их байх тусам ер нь 2 дугаар skill нь маш сайн орно гэсэн үг. Харин 3 дугаар skill нь өөртөө magic absorb бүгдэг. Magic absorb гэдэг нь болохоор эсрэг талын баатрууд 3-аад дарцсан үед Ember дээр skill хийх үед ерөөсө skill нь орохгүй гэсэн үг. Харин 500 damage-с дээш skill хийх үед л Ember энэ absorb-ыг эвдэж өөрийнх нь нөлөөлнө гэсэн үг. Тийм болохоор Ember Spirit 3-аад дарцсан үед айлын баатрууд бол энэ skill хийгээд цусын гүйл гэсэн ойлголт ер нь хэцүүлтэй. Мөн 3 дахь skill нь бол ойр хавтайгаа биетүүдийг шардаг. Тийм болохоор ер нь жижиг хэмжээний radiance гэж ойлгочих болно. Харин сүүлчийн ultimate skill нь бол 3 ширхэг галан сүүдрийг үүсгэдэг байгаа. Гаргасан сүүдэр дээр очиж болдог. Очихдоо өөрийнхөө үндсэн гүөх хурдаас 2.5 дахин илүү хурдан байдлаар очдог. Ингэснээр энэхүү skill-ийг ашиглаж айлын баатрууд дээр хурдан хугацаанд очих мөн очсноороо бас damage учруулах ийм хэрэгтэй skill байгаа. За skill-нүүдийн тухайд гэвэл ийм байгаа. Одоо хамгийн чухал угсраг item-нууд юу вэ гэж асууж ийж боддог. За ер нь энэ батар дээр хүсрэх хамгийн шаардлагатай хоёр item гэвэл эхнийх нь бол Battle Fury давхар цохилт гэсэн item. Харин дараагийнх нь бол Dead Elus Critical гэсэн. Учир нь энэ хоёр item-ийг хүсэрснээр Ember Spirit-ийн хоёрдугаар skill нь маш сайн чанартай ордог. Том батар дээр хийлээ гэж бодоход тавуулын critical татж болно. Тэгээд хооронд нь давхар цохиод цусыг илүү их гүйлгэнэ гэсэн. Энэ хоёр item-аас гадна Desolator юм уу Mjolnir хүсэрч болно. Гэтэ юу хүсрэх нь бол таны дур. Амийн гол энэ хоёр айтмыг төрүүлж юм уу? Ер нь тоглолтонд авах хэрэгтэй. За айтмны хувьд гэвэл нэг иймэрхүү байна. Одоо эсрэг талын баатар руу яаж дайрах вэ гэсэн асуулт үлдчихэ. Ерөнхийдөө бол маш энгийн. Одоо энэ дээрх бичлэгнүүд дээр зөндөө гарлаа. 6-аараа дээд нь 3 сүүдэр гаргаж болдог. Тэр 3 сүүдрээ нэг нь ч юм уу бүгдийн ч юм уу гаргаад дий үсгэн дээрээ дараад сүүдэрэн дээрээ очиад нэгдүгээр skill-ийг хийж бүгдийн галаараа хүлэхдээ 3-аар дарцсан байх шаардлагатай. 3-аар дарчаар нөгөө жижиг хэмжээний radiance нарна. Тэгээд бүгдэн дээр нь галаар шатаана гэсэн үг. Тэгснийхаа дараа эсрэг талын баатар зугтж яхад 2-р скил нь гэж хойноос нь хөөж очих боломжтой. 6-р скил нь 3 сүүдэр гаргадаг. Гурвалгийн тултлан гаргацсан байжгаад нэгэн дээр нь очдаг скилээ дарах хамгийн хол байгаа сүүдэр дээрээ төрүүлж хачаад хамгийн биетэйгээ ойрхон байгаа дээрээ хамгийн сүүлд ирдэг. Иймэрхүү байдлаар 6-р скил юм уу 2-р скил гэмэд ардаас нь хөөж очдаг скилээр нь сүүлд хийсэн илүү ашигтай. За ер нь комбоны хувьд гэвэл юм байна. Ер нь их хүмүүс мэдж байгаа бах. Аа мөн дахиад нэг хэлэх зүйл гэвэл эхэндээ бол 2-р скилээ нэх аваадах шаардлахгүй. Нэг 3-р скилээ авсан дээр 3-р скил авсан бах ер нь эмбриг ална гэдэг илүү төвөгтэй болж эхэлдэг. Тийм болохоор нэг 3-р скилээ тултална аваад үүний гадар 2-р скилээ юм авч эхэлсэн дээр эхэндээ ч гэсэн угаас эмбрийн зохилт нь бага байх болохоор 2-р скил нь тийм цаа орж эхэлэхгүй. За ингээд манай бичлэгийг үзсэнд баярлалаа. Бичлэг таалагдсан бол YouTube сувгийг маань subscribe хийгээрэй. Амун асуух зүйлээвэл зөвхөн YouTube бичлэгний доор коммент хийгээрэй.